За, энэ болохоор нэг ортой студио руу, нэг хүний ортой. Энд болохоор хоёр хүний ортой. Энд 0 харагдчихээн. Энэ хувцсны шүүгээ байна. За, энэ болохоор ийм шилэн хаалгатай юм билээ. Гүдэг хаалгатай. Энд өшөгтэй. За, энэ болохоор ингээд уулга машин, хөргөгч, хоол хийх зүйлсүүд байна. За, энэ болохоор студио руу, хоёр ортой, гал тогооны хэсэг, хөргөгч, угаалгын машин, тэгээ аяг таваг, хоол хийх зүйлсүүд нь байна. За, ийшээгээ болохоор эндээ ширээтэй. За, энэ унтлагын нь өрөө байна. За, харагдах. За, тэгмүүд энд хувцсны шүүгээтэй. Окей. Ингээ бүсгэнтэй. Энд ингээд харагдж байгаа, энд бол манай сургууль байна. Тэнд далай байна. Ингээд юм байна.